Эсхий түүрхтэн үзүүлж байна. За, сайн байна уу? Аа, амар байна уу. Мэнд ээ. За, сайхан үлдэж гэнэ үү? За, сайхан дарган намарч сайхан үлдэж гэнэ үү? Сайхан үлдэж байна. За, аян замдаа сайн явж гэнэ үү та? Сайн л явж байна. За, та хэд маань аян замдаа тавтай явна уу? Оо, тавтай өөрчлөлтөөр ирлээ. За. Монголынхаа нийтдээ нэг 10 аймаг 80 гаруй сумдуудаар нийтдээ тойрчлоо доо Монголын хэмжээнд. Нэг 200 гаруй ангитай нэвтрүүлгийг одоогоор үзэгчдэд хүргээл явж байна. Нэлээн хужиг явж байгаа юм байна тий. Харин тий. Одоо түмний л буян даа, тэгээ сайхан. Одоо ганц миний одоо хүч гэж байх энэ сайхан нэвтрүүлгийг чимэж Монголынхаа ард түмэнд мэлмий сонорын сайхан мэлаж байгаа өөр өөрсдийн амьдралын ариун туршлага, тэр сайхан өв соёл чинь өөрөө тэгэл олон ястан угсаатнараа ингээд ялгараад явахаар ёроолгүй мэт далай шиг ариун юм биш үү дээ. Насаараа явж судал дийлэхгүй түүх. Яаж дийлэх вэ, тийм ээ? Агуу сайхан дээдсэн. За, өчигдөр орой орж ирээд бид нар ч нэг 10 11 үед орж ирэв. За. Ээшээ жоох өнгөрч явж байгаад улаан улаасаа. За. Тэгээ буцаад хүрээд ирсэн. За, зөв. Бас нэг эргэж уулзах хэрэгтэй уулзах ёстой явж. Эндээс миний энерги татаж штэ. Аа, тэгсэн байна. Энэ яг энерги шээ явчихдаг билээ. Тий. Одоо яг хуу бас ингээд би чинь бас ингээд юм болгодог бас нэг бэлэгшээл. Яагаад буцаж байгаа юм бол бас нэг учиртай байна даа гэх. Тэгээ нэг хөх тэнгэрийн эсхий туурхтан ингээд манай нэвтрүүлэг чинь нэр нь ч бас юм байдаг. Бас уулзах учрах хүмүүсийн цаанаас нь уул ус тэнгэр ангаамаа сайхан ивэж уулзаж учруулдаг болов уу? Би бас бодож явдаг юм. Тэгээ бас тантай ингээд таарсан бол талархаж байна. За, гэлээ. Тэгээд энэ удаагийнхаа нэвтрүүлгээр бас сайхан Монгол өв ухааны талаар сайхан ярих гэж байгаад бас их таатай байна. Монголын ард түмэндээ бас сайхан өвгөдийнхаа тэр сайхан дээр үед, тийм ээ. Энэ өв ухааныг одоо яаж дээдэлж явсан энэ ариун одоо сайхан сургаалыг Монгол ард түмэндээ болон хойш үедээ сайхан өвлүүлэх их сайхан нэвтрүүлэг болох болов уу гэж бас бодож байна. За гэл. Тэр нэг уламжлаад ирж байгаа тэр үндэс угсаа тэр төрсөн нутагтайгаа хүн өөр хүн байгаль хүү холбоотой гэдэг. Тэр дундаа бүр төрсөн нутагтайгаа бүр илүү хүү холбоотой юм шиг. Мал ч тэр хүн ч тэр байдаг. Монгол өв ухаанд одоо яг энэ Монгол уламжлалтай холбоотой, нүүдэлтэй холбоотой, соёлтой холбоотой маш олон эдний их сурвалжийг болгосон, язгуурыг болсон тийм ойлголт терминологиуд, одоо терминологи гэдэг нь ухаад ухаанууд. А онолууд маш ариун байна. Энэ лугаа монголчууд одоохондоо гүйцэтгүүл тавьж нөгөөдөхөө буцаж уудлаа. Өөрөөр хэлбэл үүцэндээ гар хүрээгүй байгаад байна. Хүрээгүй байгаад байна. Оюуныхаа үүцэнд гар хүрээгүй. Тэр болтол соёлоороо ил гарсан байгаа зүйлээрээ л өнөөдөр хүртэл амьдраад ингээ яваад. Ил гарснаараа. Ил гарснаараа. Далд байгаа юмыг олж харахгүй. Хөрслөөгөө бол ороогүй гэсэн. Тэгээ зэрэг би бол одоо Дөрбөн бэрх гэдэг энэ академийг 19 онд байгуулж ирсэн. Өө, зөв. За, ойлоо сууж байгаа үргэлжлүүлээ тий. Тэгээ тий. Дөрбөн бэрх. Дөрбөн бэрх. Аа. Дөрбөн бэрх академи гэдэг нь танай монголчууд дөрвөн бэрх гэдэгтэй холбоотой ойлголтон дээр шагааг гэж ойлгож байдаг. Одоо би бол одоо бас тэгж ойлгох гээд шүү дээ. А дөрвөн бэрх бол надад нөгөө шагаа л бодогдож байна. Шагаа бодогдож. Аа, за. Учир нь монголчууд сүүлийн одоо энэ есөн мөрний их нь нутагт одоо нутаглаж ирснээс хойш ухамсрын оюуны том одоо том давааг давсан баг. Дөрвөн том даваа. Тийм, дөрвөн том одоо соёл иргэншлийг бүтээсэн гэсэн үг. Оюун ухаан бүтээсэн. Тэгээд тэрний хамгийн эхнийх нь яг юун дээрээс тулгуурлаж бүтэв ээ гэсэн чинь дэлтгэрөөсийг гаршуулсан, номхруулсан буюу адууг эдлэгээнд хэрэглэж эхэлснээс болсон баг. Тэгэнгүүт монголчууд өнөөдөр нөгөө интернет төрүүлж хэрэглээд байгаа ард түмэн түрүүлж мэдээлэл авч хөгжөөд байна шүү дээ. Дэд бүтэц сайн тавьсан улсууд түрүүлж хөгжөөд байна тий. Тэрнтэй адилхан тухайн цаг үедээ одоо 100 орчим мянган жилийн тэртээ болоо 100 мянга. Өнөөдөр хүн чинь 100 насалдаг 100 мянга бас аюултай уршаа байгаас тий. Тэр 100 мянган жил 100 мянгаас 60 мянга орчмын хооронд энэ хугацаанд болохоор зэрэг адуу гаршуулснараа түрүүлж дэлхийн ертөнцийн мэдээлэл солилцдог болж чадсан. Илүү хүчтэй болж чадсан. Илүү хурдтай болж чадсан. Өөрөөр хэлэх юм бол нөх хүчийг ухаанаар үржүүлэх багаж буюу тэр нь адуун дээр тулгуурласан маш их юм явж эхэлсэн байна. Тэрийг дагасан ухамсрын том ингээд ололт болчихсон. Нэгдэх нь. Тий. Монгол адуу дэлхийг тамгалсан гэж. Одоо энэ чинь Монгол адуу гаршуулна гэдэг чинь одоо тэрнээс тэндээс эхэлсэн байна. Хоёр дахь зүйл нь болохоор зэрэг энэний дараа хүмүүсийн хайр энэрэл. Эхийн хайр гэдэг юм дээр тулгуурласан. А бид нар чинь яг хайр гэдэг юм дээрээс эв нэгдэл энэ э гэдэг юм үүсдэг юм биш үү гэдэг дээр ухамсрын том ололт болсон байна. Тэгээ энэ дээрээс нөгөө бидний өнөөдрийн түүхийн сурвал юун дээр хичээл дээр үздэг нөгөө эхийн эрхт ёс гэж эхэлж эхэлдэг шүү дээ. Дараа нь эцгийн эрхт ёс гэдэг. Энэ бүх юмнууд чинь дандаа тэр ээжийн өөрийнхөө хүүхдүүдийн төлөө гэсэн тэр хайр энэрэл дээрээс энэ овгийн байгууллага энэ юмас үүссэн байгаа байхгүй. Хоёр дахь том одоо хөгжлийн том ухааны том ололт шүү дээ, тийм үү? Тийм байна. Энийг гаргасан. Гурав дахь нь болохоор зэрэг юу гэхээр зэрэг овог аймагуд олон ингээд хөгжөөд энэ нүүдлийн соёл иргэншилийг дагаад ингээд босч ирж байгаа үед ахуйн хувьдууд ингээд дагаж гарч ирж байхад угамсрын тухайд яасан бэ гэхээр зэрэг энэ олон хэлний, энэ олон газар орны, энэ олон одоо ялгаатай хүмүүсийг манлайлахад, тэднийг засаглахад, удирдахад арга ухаан хэрэгтэй болоод энэ арга ухаан дээр нь юу гэхээр зэрэг тэр овгийг ахалж байгаа хүмүүс, энэ овгийг ахалж байгаа хүмүүс, энэ тал талаас овгийг ахалж байгаа хүмүүс цуглаж хурж ирж байгаад хуралддаг. Одоогоор парламент. Энийг 3000 орчим жилийн тэртээ хийж байсан. Хийсэн байна. Хийсэ. Байсан тий. Тий байсан. Тэгээд энэ өөрөөр хэлэх юм бол хүн төрөлхтөн дэлхий дээр яаж зохион байгуулалттайгаар оршиж амьдрах вэ гэдэг энэ ухамсрын оюуны дахиад гурав дахь том ололтыг олсон байна. За тэгээд энэ бүх юм ингээд цаашаа яваад ингээд явж идэл 13 дугаар зуунд хүрч иж Богд эзэн Чингис хааны үед дөрөв дэх том ухамсар бүтсэн байна. Тэгэхээр зэрэг 13 дугаар зуунаас өмнө яасан байх нь? Гурван том ухамсарыг л өвөг дээдэс маань дараагийнхын үед өвлүүлж ирсэн гэсэн үг байна. Тийм байна. Өв ухаанаар. Тийм байна. Тэгээд Монголын нууц товчон дээр нэг юм үг байдаг. Дөрөвдүгээр бүлэг дээр. Манлаа дундаа манлаада гагчнүүдэд дуваа сохор гурван нэрүүд хажир харнаа гэсэн юм үг байдаг. Тэрийг уугуул бичиг дээрээс Нанхайд хэл рүү хөрвөөд, Нанхайдаа сүүлд нь буцаж Орос хэл рүү хөрвөөд, Оросоос нь буцаад Кирилл Монгол хэл рүү хөрвөөд энэ хөрвүүлгэний дунд болвол одоо хүртэл тээгдэд үлдсэн байгаа өгүүлбэр байгаа байхгүй. Тэгээ энэ дээр нэрвт гэдэг үг ганцхан удаа гардаг нууц товчон дээр. Энэ болохоор зэрэг нээв буюу нүүхүү. Нүүхүү гэдэг нь болохоор зэрэг бидний зун нь эндээ байж байгаад намаржаандаа буугаад ингээ буурай сэлэгдэхийг нүүдэл гэж хэлнэ. А нүүхүү гэдэг нь болохоор зэрэг ухамсрын оюуны энэ хөгжлийн шилжилтийг, дэвшлийг нүүхүү гэж хэлнэ. Тэгээ энэ нүүхүү гэдэг үгэн дээрээс улбаасан ганцхан үг нэрүт гэж үг. Нууц товчонд байх дөрөвдүгээр бүлэг дээр байдаг. Тэгээ нэрүт гэдэг үг өнөөдөр монголчууд бол мэддэг хүмүүс маш ховор. Тийм. Тэгэхээр зэрэг одоо энэ нүүхүү гэдэг энэ нэрээр одоо Монгол өв ухааны нэвтрүүлгийг энэ ард түмэндээ дараагийн үедээ хүргэх бас энэ түүхтэй холбоотой, нүүдлийн соёлтой холбоотой, нүүхүүтэй холбоотой энэ зүйлийг бол хүргэхээр ажиллаж байгаа. Тэгээд 13 дугаар зууныг хүртэл гурван ийм нэрүт буюу гурван том ийм бэрх үеийг давж ирсэн энэ оюуны том ололтыг олгохдоо гурван мэдээж энэ цаг үеүүдийг туулахын тулд 100 мянган жилийн хугацаа гэдэг чинь гөмөн их амь нас, гөмөн их нутаг ус, гөмөн их цаг хугацаа, маш олон туулал судалгаа үст тэ. Тэгээ энэ бүх юмны ард бэрх цаг үеийг туулж ингэж гарч ирсэн учраас тэр гурван нэрүт гэдэг тэр том эрдэм ухааныг мэддэг байсан учраас дуваа сохрыг тэгж хэлж ирсэн байгаа байхгүй. А гэтэл өнөөдөр Монголын нууц товчоо болон энэ бусад одоо эх сурвалжууд өнөөдөр бидэнд кирилл бичгээр ирж байгаа дээр нөгөө дуваа сохор гэдэг тэр эрдэмтэй айхтар хүний маань зөвхөн гурван нүүдлийн газар ингэж хардаг гээд биологийн нүд юм шиг ингэж тайлбарласан. Гурван нүүдлийн цаад талыг хардаг гээд. Гэтэл нөгөөх нь болохоор зэрэг энэ гурван том нүүдлийн соёл иргэншлийн цаад ухааныг нь мэддэг хүн байсан гэл. Тэгээ хажир гэдэг өөрөө үнэн гэсэн үг байхгүй юу? Монголын нууц товчон дээр түүнийг газар гэж хөрвүүлсэн байдаг. Хажир гэж үнэн гэсэн үг. Өөрөөр хэлэх юм бол арга технологи нь дараагийн үед энэ баараггүй амжилтанд хүргэнэ, баараггүй хөгжилд хүргэх тэр технологи буюу тэр арга ухааныг, арга зүйг монголчууд хажир гэдэг. Тэгэхээр зэрэг тэр нэрвт хажир гэдэг чинь өөрөөсөө нь тэр гурван нэрвт хажир гэж чинь гурван нүүдлийн газар биш. Гурван ийм ухамсрын том соёл иргэншлийг бүтээсэн арга ухааныг мэддэг тийм хүн байжээ гэсэн үг. Тийм утгатай. Ийм утгатай байх. Тэгээ энийг одоо манай дараагийн үе залуучууд мэдээсэй гэж одоо миний тухайд бол хүсэж байгаа. Тэгээ 13 дугаар зуунд Их Монгол улс байгуулагдах хүртэл энэ гурван нэрвт дээр тулгуурлаж байгаад дөрөв дэх том юм буюу Богд эзэн Чингис хааны үед оюуны найман сан гэдэг юмыг бүтээсэн байгаа байхгүй. Өмнө нь ингээд долоо нь ирсэн байх. Долоо нь ирээд тэн дээр найм дахыг нь бүтээгээд 108 бэлгүүн буюу ийм зүйлийг Богд эзэн Чингис хаан энэ дээр нэмж оруулж ирж оюуны найман сан гэдэг юмыг бүтээсэн энэ 13 дугаар зууныг дөрөв дэх том ухамсрын оргил үе гэж байгаа. Тэгээд энэ дөрвөн энэ том хэцүү бэрх Дөрвөн бэрх гэдэг нь ийм утгатай. үеийг туулж ирсэн энэ өвөг ухааны энэ цаад ойлголтыг дараагийн үедээ өвлүүлэхийн тулд хүүхдүүдэд загварчлахдаа дөрвөн бэрх гэдэг ойлголтоор загварчилж ирсэн байна. А тэрийг тоглоом наадамд нь байнга оруулж ирж хүүхдийнхээ ой ухаанд нь гэж хадахын тулд бидний өвөг дээдс шагайн дээр тэрийг оруулж ирээд дөрвөн бэрх гэдгээр авч явсан баг. Тэрнээс шагайны дөрвөн нэр чинь өөрөө дөрвөн өөр шүү дээ, тий? Алц. Бөг. Цэг. Туухай гээд энэ дөрвөн нэрээр энэ чинь нэрлэж байгаа шүү дээ. Нөгөө адуу бидний одоо нэрлэдэг адуу, хонь, ямаа, үхэр. Одоо та яг нөгөөт нь яг юугаар нэгэд нөгөө задлаад ярьдаг. Одоо саяны дөрвөн нэр тий. Тийм, дөрвөн. Морин одоо юу гэж юм? Морин энэ дээр алин дээр? За ямар ч гэсэн нэг нь бүг гэж байгаа. Нэг нь хонийг хэлж байгаа. Доош хараад ингээ бүгдийцэн хэлбэрт. Бүг. Тий. Тий. Цэг гэх тэгэхээр зэрэг энэ хонхортой хонио ямаа дээшээ харсан хэлийг хэлж байгаа. Агц гэдэг нь болохоор зэрэг биш, агц гэдэг нь болохоор алц гэдэг нь болохоор зэрэг тэмээг хэлж байгаа. Тэмээг. Тэмээг хэлээд байгаа. Тий. А адууг нь болохоор зэрэг туухай гэж байгаа. Одоо бид нар морь тэгээд байдаг. Ингэж одоо нэрлэдэг байсан. Нэрлэдэг байсныг нь тэгээ одоо танай өвөг дээдс өвөө эндээд нь тэгж байгаа. Бага хат шагайн няцлыг гэж ярьдаггүй. Бөгцөг няцлыг минийх үү гэж ярьдаг. Эсхий түүрхтэн үзүүлж байна. Манай компани сайдын үнэний тэжээл, бордож байгаа махны үхрийн тэжээл, тахианы тэжээл, тугалын тэжээлүүдийг импортоор оруулж ирж байгууллага болон бэлчээрийн аж ахуй эрхлэгч мөн эрчимжсэн мал аж ахуй эрхлэгчдийнхээ хэрэгцээ шаардлагад нийцсэн чанартай бүтээгдэхүүнийг нийлүүлж үнэ төлбөргүйгээр тэжээлийн жор гаргаж өгч эерэг үр дүн үзүүлэн хамтран ажилладаг. Та бүхэн манай компани оруулж ирж байгаа бүтээгдэхүүний талаар дэлгэрэнгүй мэдээлэл авахыг хүсвэл Max Care Mongolia Facebook хуудсаар болон 7017 77 57 95 11 47 97 80 04 88 82 дугааруудаас дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Хангэ компани 2016 оноос үйл ажиллагаа явуулж байгаа бөгөөд Оросын холбооны улсын Мираторг Черкизово компаниас тахиа, гахай мах, нугас, тахианы мах, хөлдөөсөн төмсийг олон нэр төрлөөр импортоор оруулж Монгол улсын стандартын дагуу шинжилгээнд хамруулан борлуулдаг. Хангэ компани бүтээгдэхүүнээ Улаанбаатар хотын томоохон сүлжээ дэлгүүр, хүнсний захууд, ресторан, хоолны газрууд болон орон нутагт захиалгын дагуу зориулалтын хөргүүрт машинаар хүргэж өгч үйлчилдэг бөгөөд айл өрх, албан байгууллага, найз нөхдүүдийн захиалгаар гэрт хүргэх үйлчилгээ үзүүлдэг. Холбогдох дугаар 94 99 94 88 91 99 94 88. Ноц Сэлбэг дугуйн худалдаанд маань олон улсад чанараараа танигдсан Sailun, Opas, Amberstone, Bossway, Double Star, Toyo, Yokohama, GT, Hilo зэрэг Хово, Шаланз, Ковш, Дампны бүх төрлийн хүнд даацын болон жижиг тэрэгний баталгаат найдвартай дугуйнууд хээр размерийн өргөн сонголттой худалдаалагдаж байна. Хот дотроо үнэгүй хүргүүлэх болон орон нутгийн унаан тавиад өгөх боломжтой. Хамгийн гол нь найдвартай газраас чанартай сонголт хийгээрэй. Утас 77 44 тэг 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 тэг. Тав тухтай дулаан уур амьсгалтай гэр маргад тавилгаас эхэлнэ. Бид таны хүссэн загвар, өнгө хэмжээгээр чанарын өндөр түвшинд гэрийн тавилга захиалгаар хийж байна. Мөн таны хэрэгцээнд тохирсон бэлэн тавилга худалдаалж, орчин үеийн минималист загвар, чанартай хийц, хурдан шуурхай хүргэлт бүгд нэг дор. Маргад тавилга. Таны гэрийн өнгө. Холбогдох утас 85 11 96 31 86 82 01 45 хаяг 32 дугаар тойрог. Либан брендийн Эко ариун цэврийн цаас нь эрүүл ахуйн шаардлага хангасан дэвшилтэт технологиор үйлдвэрлэсэн олон улсын ISO 9001, ISO 45001 стандартын шаардлагад нийцсэн байгаль орчны ISO 14001 стандарт хангасан 100% цэвэр байгалийн гаралтай түүхий эд нь тусгай сортын тармил мод усанд хурдан задардаг, будагч бодисгүй, үнэргүй, торгомсог зөөлөн, харшил өгөхгүй, эдийн засгийн хэмнэлттэй. Ус, тос маш сайн шингээдэг, бүх насныхны хэрэгцээнд бүрэн нийцсэн. Хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчилнэ. Утас 91 91 9 70. Японд өдөр бүр хэрэглэгддэг шинжил ухаанд суурилсан хүнсний нэмэлт эрүүл мэндийн бүтээгдэхүүнийг албан ёсоор V-Drug Mongolia Монголын хэрэглэгчдэд хүргэж байна. The Wise Man's Dining нь хоолны дараах сахарын өсөлт, өөх тосны хуримтлалыг бууруулж, хоол боловсруулах эрхтний үйл ажиллагааг дэмждэг. Өөх тостой хоол идсэний дараа нойр булчирхай өвдөх, хоолны дараа цусан дахь сахарын хэмжээндээ санаа зовдог хүн бүрт өдөр тутмын эрүүл сонголт. Утас 93 9 22 77. Манай хаяг 11-р хороолол Номингийн баруун ард СИҮД байр. Эвт төв. Бөөр цистидний шидэт цай. Ойр ойрхон шээмээр санагдаж дутуу шээсэн мэт мэдрэмж төрөх. Шээсний үед хорсож өвдөх нь таны өдөр тутмыг үнэхээр зовоодог үсттэй. Тэгвэл танд бөөр цистидийн шидэт цай хэрэгтэй. Шээс ойр ойрхон хүрэхээ багасгана. Бөөр нурууны өвдөлтийг намжаана. Шээх үед үүсэх хорсох зовиурыг арилгана. Шээс хөөж үрэвслийг дарна. 100% ургамлын гаралтай, химийн найрлагагүй, биеийг хордуулахгүй, ачаалал өгөхгүй зөөлөн үйлчилгээтэй. Эрүүл байдлыг буцааж авахд хэцүү биш. Зүгээр л утсаа аваад залга. Хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчилнэ. 88 47 30 88 80 99 95 54. Өв ухаан, өв соёл, өв уламжлал гэдэг нь бол гурван юм өөр ойлголт байгаад байгаа. Тэгээ өв ухаан бол одоо нэг өсөнд газрын хөрс гэсэн үг те. Газар. Тэгээ тэрнээс бид нар ингээд тодорхой цаг хугацаа ингээд өнгөрөхлөө зэрэг байгалийн шалгарал явахад тэнд яг нь шинээр ургамал ургаж идэг. Яг тэрнтэй адилхан дахиад нэг жилийн дараа дахиад тэрэн дээр дахиад өөр ургамал ургаж идэг тийм үү? Яг тэрнтэй адилхан өв ухаан дээрээсээ тулгуурлаж юу нь гарч ирээд байгаа юм? Өв соёлууд үүсч гарч ирээд байгаа гэсэн үг. Тэгэхээр зэрэг нэг цагийн эргэлтээр нөгөө соёл нь яадаг вэ? Нэг жилийн дараа дахиад ургамал хагадраад дахиад ингэж ургадаг шээ тийм үү? Хэдэн 10 жил ургаж байгаад мод хагадраад өмхрөөд унсны дараа дахиад тэндээс соёл өөрөө яадаг вэ гэхээр зэрэг цагийн эрхээр өөрчлөгдөж идэг зүйл. Мөнх юм биш гэсэн үг. Бид тэгэхээр өвөг дээдсээ үндсээ л мартаж болохгүй байна. Өв ухаанаа л авч тэр ухаанаа л бид нар тойглож авч явж байх хэрэгтэй гэсэн санаа. А өв уламжлал гэх юм бол яг хөө гэхлээр зэрэг саяын өв соёлыг, өв ухааныг дараагийнхаа үедээ өвлүүлж тээж байгаа энэ процесс гэсэн үг. Энэ нь болохоор өв уламжлал гэсэн үг. Аав нь хүүдээ дамжуулж байгаа. Овг нь тэндээс гарч байгаа хүндээ дамжуулж байгаа. Энэ процесс, энэ үйл ажиллагаа, энэ арга зүйг нь болохоор зэрэг өв уламжлал гэдэг гэсэн үг. Тий. Тий. Өв соёл гэж яривал. Өв соёл гэхээр зэрэг тэр хөрснөөсөө ургаж гарч ирж байгаа тэр зүг ургамал байна шүү дээ, тийм үү? Тэр соёл болж байгаа. Тэгж гин гэсэн үг. Тийм. Тэгвэл яаж энийг ургуулдаг юм бэ гэдэг тэр арга ухааны нь болохоор зэрэг өв ухаан. Хэдүүлээ яаж ургуулах уу гэдэг тэр арга хажир нь болохоор зэрэг өв уламжлал болоод тэр өвсийг яаж ургуулах уу гэдэг нь өвс нь цаанаасаа яах нь бидэнтэй бидэнгүүгээр ингээд хөрснөөс ургана. Тэр ургуулад байгаа тэр цаана зүйл нь болохоор зэрэг өв ухаан гэдэг. За ийм зүйл. Тэгэхээр Монгол өв ухаан гэдэг ойлголт руу Монголын одоо энэ соёлын байгууллагууд одоо орох цаг нь болжээ гэж миний тухайд бол одоо багш хүний үүднээс харахад, судлаач хүний зүгээс харахад одоо ингээд өв тэгш нарыг ингээд дараагийнх нь өвлөө уламжлуулах ажлыг одоо ингэж судалж явж байгаа хүмүүсээс харахад бол тийм байна гэж. Одоо тэгээд та хэд маань Хөвсгөл аймгийнхаа тий. Одоо улаан ус сум л одоо энэ бид тэд талаараа сургалт заагаа явж энэ хичнээн аймаг сумыг ер нь хамруулах гэж. Өөр одоо яг аль нутгийн гаралтай хүн байна. Энэ одоо бас өв ухаан гэдэг бол асар том юм л яригдал л да. Тийм. бид тэр нэрийн хэд цаана бол их деталь юм бол одоо асар тэр өвгдүүдийн тэр одоо амьдрал ахуй бүхэл одоо явж байгаа тэр ухаан гэх юм бол одоо нөгөө ёстой нэг үндэстэй модноос салаалж байгаа тэр мөнчөр шиг л их олон юм. Тэр зүйл л одоо их сайхан энэ өв ухааныг одоогийн яг энэ үед одоо та ингээ анзаарч явхад тэр их одоо бас залуучууд маань явж байна. Энийгээ та одоо бас сургууль одоо цэцэрлэг боловсролын байгууллагууд руу бас нэг суманд нь бүр очиод ингээд заагаад ингээд яв. Өвлүүлээд одоо нөгөө зурагтаар харах биш одоо бодит амьдрал дээр ингээд харилцан ярьж одоо заагаад яваад тийм. гэсэн үг. Сургуулийн хүүхдүүдэд зааж гэнэ үү, багш эцэг эхчүүд бүгдийг нь одоо хамруулж гэнэ үү? За гэлээ хөө. Тэгээд Дөрвөн бэрх агтайм өөрөө яг нь Монгол өв ухааныг улсынхаа бодлого боловсруулдаг төвшин лүү санал болгож үзсэн. За. Одоохондоо тэнд тэрийг ойлгож барьж авах нөх хүмүүсийнх нь тоо нь тийм олон болоогүй байгаа учраас сайн дэмжигдэхгүй байна. Одоо шуудуухан хэлэхэд тийм. За тэгвэл тийшээгээ тэгж ноцолдоно гэдэг чинь би өөрөө ингээд улс төрч юм өөр юм хийгээд явах шаардлага гараад байгаа учраас тэр одоогийн миний сонирхол биш байгаад байгаа учраас. Тэгэхээр зэрэг яг бодит одоо фронт дээр гэж ярьдаг хүмүүс те яг талбар дээр нь сум орон нутагтаа байгаа иргэддээ тэгвэл энэ Монгол өв ухаанаа тэгвэл авчирч байгаа шүү гэдэг байдлаар тэд нарт хүргье гэсэн зорилгоор. Дөрвөн бэрхий агтай маань тусад нь хамтын хариуцлага гэж хөтөлбөрийг боловсруулад үүнийг аймаг, Дорноговь аймаг, Улаанбаатар хотын дүүргүүд, тодорхой дүүргүүдэд ингээд хүргээ явж байна гэсэн үг. Одод бас хүргэж байгаа. А гэхдээ дандаа яг ирээдүйн Монгол эргүүнийг, хүнийг бүтээдэг энэ байгууллагууд дээр буюу сургуулиуд дээр явж байгаа гэсэн үг, цэцэрлэгүүд дээр. За боловсролын газрууд дээр бас очиж байна гэсэн үг. За тэгээд ер нь бол бид бүхэн мэднэ дээ. Халуун элгэн нутаг гэдэг одоо монголчуудын маань одоо төрийн дуулалтай энэ зэрэгцгүүц одоо тэрний дараа эрэмбэлэгдэж хүн болгон амандаа аялдаг энэ дуу байдаг. Энэ дууг бүтээсэн одоо хүн бол Монгол улсын соёлын гавь зүйтгэлтэн Жамцын Бадраа гэж хүний одоо том одоо хувь нэмэр байдаг те. Тэгэхээр зэрэг Жамцын Бадраа одоо төрсөн нутаг буюу Хөвсгөл аймгийн Арвуулаг сум. Арвуулаг сум. Нөгөө алдарт Хотхоодын шадарван Чингүнжавын маань одоо уугуул одоо нутаглаж ирсэн нутаг. Чингис хааны одоо Хотхоодын сүүлийн тий, Хотхоодын цагаан чулуутын овоо гэдгийг чи одоо яг ар шил дээр байж байдаг Арвуулаг сум бодвол одоо миний одоо уугуул нутаг. Арвуулаг сум. Арвуулаг сум. Тэгэхээр зэрэг манай нутаг бол одоо тийм хотхоод хүн байна гэсэн үг тийм аялаа. Тэгэхээр зэрэг яс нэгтэй хүмүүс байна гэсэн үг. За тэгээд саяын өрөөнд нь асуултан тэр боловсролын салбар маань одоо энэ үнийг бол авч өөрийнхөө сургалтын хөтөлбөр багш нар маань арга зүйдээ ард иргэд маань хүүхдээ хүмүүжүүлж байгаа одоо тэр арга ухаандаа сургаалдаа энийг одоо яалчгүй ил гаргаж шингээх цаг нь иржээ. Энэ бол монголчуудыг дараагийн одоо тав дахь одоо нервит буюу тав дахь том одоо нэг оюун ухааны дэвшилд хүргэхэд энэ Монгол өв ухаан маань бид нарыг авчрах юм аваачих юм байна. Энэ Монгол өв ухаанд тулгуурлаж авчрах юм байна. Би бол яг ерөнхий бүр хүн агуулгаар нь таны энэ юуг би ойлгоод байна. Тийм. Тэгэхээр зэрэг би энэ саяын агуулгаар гэхээр улс эх орноо газар шороогоо эцэг өвөг дээдс маань алсыг хардаг. Хэлээд ихгүй. Тэр бэтгэл одоо хэдэн мянганаар нь харна. Хэдэн мянганаар нь харж ирсэн хүртэл тэр сүг зураг байдаг тийм. Тэгэлгүй яах. Яагаад тэр сүг зураг бид нарт тэр үед одоо бичгийн юу хөгжөөгүй байсан ч тэр зургаар ингээд би нэг ар ангаад явж байгаад нэг мөрөн баг дээр би очиж ирсэн юм. А тариатын. Тариатын. Аа за. Тэгэн тэнд нэг мөрөн баг дээр нэг амралтын одоо нэг ингээд нэг юу ажилладаг нэг өвөө байна. За. За тэр музей рүү ингээд ороод танилцлаа. 4 жил болж байгаа одоо тэр гүзээнд хийсэн шар тос байна. За. Одоо ингээд 4 жил болж байгаа. Тэгээд амтлаад яг тийм <laughs> өөрчлөлт байхгүй. Шин тутам. Юундаа байгаа юм бэ гэхээр яагаад тэр монголчууд тэр гүзээнд одоо юмыг хадгалаад ингээд явж ирсэн. Тэр чинь бас л өв ухаан байна. Тэр ухаан тэнд бодит дээр хэрэгжээд бидэнд соёл бол харагдаад байна шүү дээ. Хэдэн мянган жилийн өмнө. Тэгээ соёл болж бидэнд харагдаад байна. Энэ бол өнөөдөр хийчээс бүр хэдэн мянган жилийн өмнө өвгдүүд маань судлаад энэ нэг юм дээр тогтцсон байна. <laughs> Яг үнэн тий. Тэгэнгүүтээ гараад нөгөө нэг 20 мянга гаруй сүг зураг байдаг гэнэ. За. За нөгөө намайг дагуулж гараад тайлбарлаж байна. За. Тэр зургийг чи ямар ч гоё тайлбарлалт яг тэгин. Нөгөө оюун ухаанаар хүн нөгөө хүн ингэ ярьж байхад төсөөлж бодоод шүү дээ. За энэ нэг одоо буга байгаа. Янгир байгаа юм. Эвэрдэн тал чон байна. Энийг болоход өвөө нь болохоор энэ араатан энэ рүү дайраад энэ өөрийгөө хамгаалах гээд одоо мөргөсөн бол биш. Ийм одоо хүчтэй овог аймаг байсан шүү гэдгийг энүүгээр зургаараа илэрлэсэн. Зөв. Тэгээд янгир нь дахиад цаашаад нэг зурган дээр тушаатай байдаг байхгүй. Аа за. Одоо янгир аргал янгирыг номтгож мал аж ахуй руу оруулсан шүү. Янжсэн шүү гэдэг. Гэх мэтлэн одоо ингэж нөгөө нэг хэдэн мянган жилийн одоо тэ сүг зуршил хэдэн жилээр Оо олон жил тий одоо чинь 12 12-оос 15 жил сүүлийн мөслөхийн үе мүеийн тэрнээс чинь хойш чинь буган хөшөө мөшөө энэ чинь яригдаж байгаа шүү дээ тий. Тэгэхээр тийм их одоо жилийн тэр тий өнөөдрийг хүртэл ингээд бид нарт үлдээж ирсэн байгаа түүхээ. Тэгэхээр зэрэг тийм асар их алс холыг харсан. Тэгээ тэр чулуу хэрвээ ярьдаг бол би бодсон. Их юмыг асуусан даа гэж. Одоо орон нутагт бид нар сумдад хүрч ирээд энэ Монгол өв ухааны сургалтаа өгөхдөө сургуулийн удирдлагуудад өгч байгаа. Оо за. Яг тэд нартэй зориул тусад нь ингэж хоёр том модуль гурван том модуль сургалт өгч байна. Модуль гэдэг нь болохоор тэр яг тусдаа нэг юм зорилготой амин чанартай сургалт байх нь шүү дээ, тийм үү? Аа энэ сургуулийн бүх цэцэрлэгийн багш нарт нь өгч байна тусад нь. Модуль буюу хоёр юм амин чанартай тусдаа юм өгч байна гэсэн үг. Дахиад гуравт нь болохоор тухайн байгууллагад ажиллаж байгаа бүх ажилтнуудад өгч байна. Тэ одоо үйлчлэгч. Сүүлээд одоо Нягтлангаа хүртэл бүх ажилтнуудад өгч байна гэсэн үг. Дараагийн нэг зүйл нь болохоор зэрэг энэ боловсрол сургалтын байгууллагаар үйлчлүүлж байгаа хүүхдүүдэд бас өгч байна. Яг өөрсөнд нь зориулсан. Яг насанд нь тохирсон ийм хүүхэд нь хүүхдэд нь тэгж өгч байна гэсэн үг. Нас насанд нь. Тэгээ бас болоогүй. Одоо тэгээд энэ сургуульд хүүхдээ өгөж хүмүүжүүлж бойжуулж авч байгаа эцэг эхчүүдэд бас зориулж өгч байна. Өө бүр эцэг эхчүүд нь хамраад. Тий. Хамгийн гол юм чинь нөгөө эцэг эхчүүд мал одоо нөгөө өв ухаанаар хүүхдүүдэд заана шүү дээ тий. Тэгээ зэрэг нэг сум дээр очихлоор зэрэг дунджаар шүү. Дунджаар нэг 500-аас 550 хүнд одоо нэг 3 хоногт хүрээд бид нар мордож байна. Тэгээд тэр одоо хэд хоног? Одоо энд хүрч ирээ бид нар 2 хоноод 3 дахь өдөр рүүгээ орж байна. Дөнгөж одоо өглөө ихэд бид хэд нэг 180 Ахлагангийн хүүхдүүдэд сургалтаа орчхоод дөнгөж сая гарч ирлээ би. Тэгээ гарч ирээ зөөж байна гэсэн. Тий. За тэгээд одоо Хөвсгөл аймгийн нэг 8 сумаар явж байна. Тий, Мөрөн хотоо оруулах юм бол бас чинь нэмэгдээд явж байна шүү дээ. Дахиад Хөвсгөл аймгийнхаа нийт бүх боловсрол сургалтын байгууллага буюу сургуулийн захирлууд бүх цэцэрлэгийн эрхлэгч нарт өнгөрсөн хавар энэ сургалтын яг ямар амин чанартай юу өгөөд байгаа юм бэ гэдгээ нөө introduction гэж ярьдаг танилцуулга сургалтыг бас хавар бүгдэнд нь өгсөн. Одоо Хөвсгөл аймгийн боловсролын газрын одоо удирдлага маань уриад бид нар ийм сургалтыг бас зохион байгуулад. Тэгээд Монгол өв ухаан дотор нэг юм ойлголт байдгийн. Айл гэж ойлголт. Тэгэхээр зэрэг бидний үгэн дотор айл аймаг улсууд гэж хөгшчүүл ярьж байдаг тийм үү? А яг Монгол өв ухаан тий. Монгол өв ухаан дотор айл гэдгийг юу гэж ойлгож байна вэ гэхээр зэрэг өөрийн айлын 12 шинжийг бүрдүүлсэн 40-оос 50 мянган иргэдийн ийм бүлийг нэг айл гэж хэлээд байгаа. Гэвч өнөөдөр бид нар айл гэхлээр зэрэг одоо танайх нэг айл, манайх Эрдэнэ гэхэд нэг айл гэж ойлгоод байгаа шүү дээ тий. Гэтэл энэ айл гэдэг бол өөрийнх нь өөрийн гэсэн аж ахуйгаа аваа явчихдаг. Өөрийн гэсэн жаягтай, өөрийн гэсэн хүүхдүүдэд дараа үеэ бэлддэг ийм сургалт боловсролын тогтолцоотой, өөрийнхөө одоо юугаа хоол хүнсээ бэлдчихдэг, өөрийн гэсэн ингэж тусгаар юм ингээд хангаж чаддаг, өөрийн гэсэн газар оронтой гээд ингээд ийм 12 том шинжийг илэрхийлсэн гаргаж харуулж чадж байгаа юм 40-оос 60 мянган иргэдийн бүлийг айл гэдэг. Одоогийнхор бол нэг аймаг байна гэсэн үг. Тэгээ би Хөвсгөл гэдэг нь хоймор айлтай эхний ээлжинд Монгол өв ухааныхын ойлголтыг айл гэдэг чинь бараг одоогийнхор бол одоо Хөвсгөл аймаг сум гэдэг тэр. Тий. Тэгэхээр зэрэг одоо сум бол одоо нэг ийм шангас гэж ярьж байгаа. Одоо нэг тийм овгийн ингээд нэгдлүүд. Тэгээд одоо нэг голынхан гэж ярьдаг да тийм ээ. Одоо энэний гол нэг голынхан гэхлээр нэг галынхан гэж ярьж байгаа гэсэн үг. Тий. Тэгэхээр зэрэг Монгол өв ухааныг уудлаад үзэхээр зэрэг цаанаа амин чанартай жинхэнэ утга бүхий үгс нь илэрж гарч ирээд байгаа байхгүй юу? БПБЦ компани эрч хүч цагаан будаа. Манай компани нь үржил шинтэй хөрсөн тариалсан анд чанартай тэжээллэг дээд зэргийн цагаан будааг хэрэглэгчдийн эрэлт хэрэгцээнд нийлүүлж импортлон савлаж байна. Цагаан будаа нь зүрх судасны үйл ажиллагааг сайжруулж, даралт, цусан дахь сахарын хэмжээг тэнцвэржүүлэх ач тустай. Холбогдох дугаар 99 99 34 29. Манай дулаан нөөцлүүр зөвхөн шөнийн хөнгөлөлттэй тог ашиглаж ажиллах бөгөөд шөнө хөнгөлөлттэй цаг эхлэхэд өөрөө автоматар асч халж байхын зэрэгцээ дулаанаа дотогшоо нөөцөлж хуримтлуулж авдаг. Өглөө тогны хөнгөлөлттэй цаг дуусахад автоматар унтраад өдрийн турш шөнө нөөцөлж авсан дулаанаараа гэр байшинг тань халаана гэсэн үг. Өдөр огт тог хэрэглэхгүй. Ийнхүү орой хөнгөлөлттэй цаг эхлэхээр эргээд автоматар асаад явна. Ийм учраас тог цахилгаанд 60% хэмнэлттэй. Хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчилнэ. Холбогдох дугаар 89 45 99 тэг тэг 89 46 99 тэг тэг. Битүүгэн урлан. Манай хучилга нь урд болон хойноо татлага уяатай, жолооч талын хаалганд сайн чанарын хөлддөггүй цахилгаантай, хучилгаа хулгайд алдахаас сэргийлсэн троосон бэхэлгээтэй. Бүх оёдол нь давхар оёотой, доошоо 10-аас 20 см илүү унжиж өгдөг гэх мэт давуу талуудтай. Хөдөө орон нутгийн унаанд тавьж үйлчилнэ. Утас 86 9 70 4 89 19 89 22. Төвшин Агт компани нь 2018 оноос Оросын холбооны улсын Stahlmann брендийн хий нумтай хамтран ажиллаж албан ёсны дистрибьютор болсон бөгөөд хий нуман дээрээ онцгой хямдрал зарлалаа. Бөөний үнэ 3-аас дээш худалдан авалтанд 199 900 төгрөг болгон хямдрууллаа. Байгууллага, автосервис хувь хүнтэй хамтарч ажиллана. Мөн хий нумаа хаягаар дуудлагаар очиж суурилуулж өгнө. Салбар 1 5 шар Сутай буянт зах өргөтгөлийн А5 6 тоод. Салбар 2 нэгдүгээр хороолол замын цагдаагийн хойно. Утас 80 9 50 87 89 89 61 70. Манай мэргэжлийн чадварлаг тогоочдын баг бүрэлдэхүүн нь Монгол орны өнцөг булан бүрт хурим найр, ургийн баяр, аймаг сумдын ойн арга хэмжээ, цолны найр, байгууллагын зугаалга гэх мэт бүх төрлийн хээрийн арга хэмжээнд 21 аймаг 330 сумдад хүрч үйлчилдэг гэдгээрээ онцлогтой. Бид орон орны амтат хоол, зууш, салаад, амттан зэргийг чанар стандартын дагуу таны захиалсан газарт халуунаар нь үйлчлэх болно. Мөн бид уул уурхай, барилга, үйлдвэрийн ажилчдын нийтийн хоолыг хариуцан ажилладаг гэдгийг дуулгахад таатай байна. Чанар, үйлчилгээ, шинэлэг амт, Stable Catering UB. Захиалга авах утас 99 33 79 41 99 99 02 90. Stable Catering UB. Шалны хулдаас бууны худалдаа. Бүх төрлийн шалны хулдаас хүлэмж болон гэрийн гялгар пленк, ширээний бүтээлэг, ногоон цэнхэр алаг хучлага, зулхай, олс уяа, Монгол гэрийн тойруулга, хивс троож бууны үнээр зарж байна. Хөдөө орон нутгийн унаанд тавьж өгнө. Хаяг Баянзүрх дүүрэг, Нарт хотхон, утас 88 67 01 10 99 67 01 10. Бермуда 200 250 энгийн мотортой Evoque Max 200 мотортой кросснууд бэлэн худалдаалж байна. Давуу тал сайн бэхэлгээ, хойд ачаатай, өвдөг гарны хамгаалттай, зөөлөн явдалтай, хянах электрон дохио ледтэй. Угсрахад маш хялбар, үйлдвэрээсээ ихэнх эд анги нь угсраатай ирдэг. Хойд амортизатор хоёр түвшинд өндөр намаа тохируулдаг. Мотор хороопондоо нэг жилийн баталгаатай. Бүх сэлбэг үйлдвэрээсээ ирдэг. Оригинал. Засвар үйлчилгээний зардал маш бага. Хөдөө орон нутгийн унаанд тавьж явуулна. Утас 80 79 80 80 99 76 69 69. Мөн Хаан банк болон банк бусаар 48 сар хүртэлх хугацаатай урьдчилгаагүй зээл гаргана. Зээлтэй холбоотой мэдээллийг 89 16 тэг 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 дугаараас асуугаарай. Өв ухаан гэж одоо яриад байгаагийн зүгээр ганц жишээ тайлбарлаад өгчээ гэж бодож байна. Болох уу те? Болно. За 13 дугаар зуунд Өгөөдэй хааны үед Их Монгол улс одоо хүчирхэг байх үед хамгийн том одоо газар нутагтаа болох гэж байгаа үед байх нь шүү дээ тий. 70 давааны хуралдаан гэж том хуралдаан хийсэн байдаг. Тэр Өргөөдэй хаан зарлж хуралдуулсан. Хар хорионтой ойрхон газар байдаг гин гэлээ. Тэр газрыг нь бол мэдэхгүй байна одоогоор. 70 давааны хуралдаан гэдэг. Энэ хуралдаагаар 4-5 том шийдвэр гарсан байдаг. Одоо ах нар хуралдаж байгаа шийдвэр гаргаж шүү дээ. Одоо их хурал шийдвэр гаргаж байгаатай адилхан. Тэгсэн чинь тэн дээр нэг ийм шийдвэр байгаа. Тэр нь юу гэхээр зэрэг татвар, албан татвартай холбоотой юмыг За. илүү төгөлдржүүлсэн байна. Тэгэхдээ тэн дээр бүр ингээ түүхийн эх сурвалжууд дээр бичээд үлдсэн. Малчдаас 100 мал маллаж байгаа хүнээс зөвхөн нэг малыг нь улсын татварт авна. Нэг малын. Зөвхөн нэгийг нь. Одоо 100 хониноос нэгийг нь гэсэн үг. 100 адуунаас нэгийг. 100-аас нэгийг. Нэгийг. А гэтэл нөгөө талд нь яг тэр үед их Монгол улсад газар тариалан эрхэлж амьдардаг хүмүүс байж. Тэ? Тэгвэл газар тариалан эрхэлж амьдарч байгаа хүмүүсээс татвар авах хэрэгтэй болно доо. Тэгвэл тэрэн дээрээс яасан гэхлээр зэрэг 100 биш. Бүр 10 шуудаа үр тарианаас нэг шуудааг нь авдаг. 10-аас нэгийг нь авдаг. Энэ хоёр чинь тоо их хамаагүй өндөр байгаад байгаа биз тэ? Өөрөө айхтар ажиглаж штэ. Тэгэхээр чинь хүмүүс ингэж ажигладаггүй. А энээс нь татвар аваад тэрийгэ бүрдүүлээд их Монгол болж ижээ гэдэг талаас л яриад байдаг болохоос биш яг тэгвэл энэ саяын шийдвэр ямар өв ухаан дээрээс гарав вэ гэдэг нь их сонирхолтой. Ялгаа нь юу юм бэ? Тий. Тэгвэл таван хушуу мал. Сарлагтайгаа нийлээд 6 бугатайгаа нийлээд 7 хушуу мал маань байгалийн энэ эко тэнцвэржүүлж баялаг байдаг. Мал өөрөө. Мал өөрөө. Туурайн завсраараа ургамлын тоосыг өөр газар шилжүүлж яадаг тодорхой шаардлага тэрэнд яах нь сэндийчиж өгч тэрэнд яах нь бордоо болгож өгч яадаг хонхор газар нь маш олон ийм давуу талтай. Өөрөлдөн байгальд ээлтэй аж ахуй байхгүй мал аж ахуй. Тэгэхээр энэ ээлтэй аж ахуй учраас энэ ээлтэй хэмжээ тэрнээс нь л авъя. Авъя. Тэрнээс нэгийг өгье гэвэл одоо та биднээс авъя гэх юм бол бид нар дуртай өгнөд уулсаа тий. Татвар матвараас бултаад нуугаал хар данс хөтөлж мөтөд шаардлагагүй. А нөгөө талдаа тарил эрхэлж байгаа хүмүүс болохоор зэрэг яаж юм зэрэг газрын өнгөн хөрсийг одоо хамгийн одоо олон ургамлын үндэс ширэлдэж торлог үүсгэж тэрийг нягт цөлжилтийн эсрэг хамгаалж чаддаг тэр давхаргыг эргүүлж хаядаг. Газар тариал эрхлэхийн тулд. Тэгэхээр энэ чинь газарт. Хаалгатай байгаа биз? Ургахгүй. Тэгвэл тэрнийг нь газрын хөрсийг ингэж эргүүлж ээж үр тариа гаргаж авч байгаа. Өөр тариа одоо урмал урган шүү. Ингэж аж ахуйг бүрдүүлж байгаа хүмүүсээс болохоор зэрэг газрын хөрсөнд халгаатай. Тогтвортой хөгжлийн эсрэг байгаа ийм зүйлээс нь болохоор зэрэг яг нь илүү татвар авчиж байгаа байхгүй. Байгаль ээлтэйгээс нь бага аваад. Байгаль ээлтэйгээс нь багыг аваад байгальд халгаатайгаас нь илүү ихийг авдаг. Тэгэхээр зөв өнөөдөр одоо уул уурхай ч юм уу ингээд явж байгаа нөхдүүд бол тэндээс олж байгаа ашгийнхаа ч юм уу инээ тэр юмсаас одоо өвгөдийн ухаанаар бол нилээн жинд арсан юм улсад өгөх ёстой болчихож байгаа биз? Өгөх ёстой юм байна. Тийм байгаа биз? Тийм байна. Тий. Мал аж ахуй дээр бол байгаль ээлээр бага авах ёстой тийм байна. Тий. Тэгэхээр зэрэг мал өөрөө газрын одоо бэлчээрийн даацыг алдагдуулж инээ тэрэ гэсэн юм бол их одоо өнөөдөр тийм буруу ойлголт. Яагаад гэхээр зэрэг Монгол өв ухааны ойлголт дотор яасан бэ гэхээр зэрэг 950 мянган эргүүнтэй иргэдтэй 200 сая толгой малтай гэж бичигдсэн байдаг. Өнөөдөр бид нар чинь 60 70 саяын толгой малтай болонгуутаа бэлчээрийн даац мац хэтрээд газрын хөрсийг ингээд цөлжүүлээд байна гэдэг юм ингээд энийг энэ өв ухааныг мэдэхгүй, энэ мал аж ахуйтай холбоотой тэрний цаад юм мэдэхгүй хүмүүс тийм дүгнэлт гаргаад байна гэсэн үг. А энийг мэддэг хүмүүс угаасаа Их Монгол улсын үед 200 сая толгой малтай байсан гэдэг энэ баримт байгаад байгаа чинь. 200 сая. Сая. Одоогийнхоос 3 дахин их байна шүү дээ. 60 сая биш, 70 сая биш өнөөдрийнх шиг 200 сая толгой малтай. Тэгтээ амьдрал яваад байсан. Тэгэхэд энэ байгаль экологид ямар ч асуудалгүй явж ирсэн. Энэний цаана чинь саяын хэлж байгаа тэр өв ухааны ийм юмар зохицуулаад байдаг гэсэн үг. Хаад ноёд нь өв ухааны тэрэндээ тохирсон тушаал, зарлиг, шийдвэр жаяг тогтоодог. А өнөөдөр болохоор тэрийг мэдэхгүй юм дээрээс яваад ахлаар зэрэг чинь мартагдчихсан. Өв ухаанаас холдчихоо зэрэг ингээд хийж байгаа үйлдэл болгон байгальтай халгаатай. Одоо нөгөө яагаад дөрвөн улирлаар отор нүүдлээ гэдэг чинь тэр ухаан шүү дээ. Тийм шүү дээ. Өнөөдөр ийшээ би үхрээ илчиллээ. Маргааш тийшээ биш өөр зүг рүү илчээ. Нэг жишээ тий өвөл. За өвөл одоо энэ дахиад ирэхэд энэ ургах ногоогоо өвлж хаваржаандаа ягаа буугаад. Намаржаандаа ягаа буугаад. Газар чинь нэгэ сэлгээд шүү дээ. Энэ чинь нэг бас л өв ухаан шүү. Элээ тэгэхгүй. Тэгэхээр нөгөө нэг бидний өв ухаан гэдэг маань өөрөө яг энэ өвөг дээдсээс маань энэ уламжлал нь ирсэн бид нарт энэ үлдээсэн. За та нар одоо яг ингэж л амьдраараа, ингэж л яваараа, ийм замаар яваараа, ийм замаар явахдаа энийгээ сайхан дээдэлж яваараа гэх. Гэхдээ би сая таны тэр газар тариалангийн одоо тариа болгосон юу ярьлаа шүү дээ. Авч байгаа татвар тий. Татвар. За дээр нь одоо мал авч байгаа шүү дээ. Гэхдээ өв ухаан яг тэр гарч ирсэн бодлогынх нь байгалиа аймаар бодож ирсэн. Ерөөсөө л тэр шүү дээ. Монголчууд чинь өөрсдөө ямар ухамсартай хүмүүс юм бэ гэхээр зэрэг байгалийн нэгдүгээр тавьсан байна. Тий. А тэгвэл байгаль ээлтэй юм байна. За зөв. Татвар мал татвар бага юм. А наа чинь байгаль халгаатай юм байна. Тэгэхээр байгаль руу асар тэр их нөгөө нэг их сүсэгтэй ард түмэн шүү дээ. Амьтай болгоныг хайрлан дээдэлдэг. Яг болохоор нөгөө байгаль сөрөг юмыг бол татвар. Энэ дээр нэг ийм суурин соёл иргэншилтэй ард түмний амьдрахуйн философи нүүдлийн соёл иргэншилтэй хүмүүсийн амьдрахуйн философи хоёрын ялгаа энэ ганц өгүүлбэрээр хэлээд өгчээ гэж бодож байна. Залуучууд маань хэрэгтэй байх. Нүүдэлчин ард түмэн болохоор зэрэг эргэн тойронд байж байгаа одоо энэ модыг, энд байж байгаа чулууг, уулыг, энэ бүх хүмүүсийг амьтай гэж үздэг. Амьтай гэж үздэг. Тэгэхээр энэ амьтай зүйл маань өөрөө амьтайгаар оршиж ээж би оршино. Хэрвээ энэ байхгүй болчих юм бол би байхгүй болчихно. А энийг бас байлгахын тулд би бас амьд оршиж явах хэрэгтэй. Өөрөөр хэлэх юм бол ямар ч эго гэдэг зүйл байхгүй, яг зэрэгцэж оршиж байгаа юм сэтгэлгээ байхгүй. Тийм учраас ийм сэтгэлгээн дээр эртнээс явсан энэ ухаантай хүмүүс чинь байгаль нэг дэлхийд халгаатай юмнаас чинь өндөр татвар авъя гэхгүй яах вэ те. За тэгээ бас нэг гар олсонгүй тэгээд манай За. Одоо энэ дүүгийнх нэвтрүүлгийг бас дэмжин хамтран ажиллаж байгаа компаниуд бас энэ Монголынхаа өв соёл, үүх түүхээ бас хойч үедээ өвлүүлэн үлдээх те. Одоо хадгалах, түгээх ийм зорилготой бас олон сайхан компаниуд бас хамтарч бас бензин тусалцааг үзүүлж байна. Аа тэгж байгаа бох тий. Сайхан бүтээгдэхүүнээс бас гарын бэлэг болгож орсон зочдод бас өгөөрэй гэсэн. Өө за. Энэ удаа хашбараа төмс юм. Оо за. Одоо ингээд шууд тосон нэгэ шараа гэсэн. Хөө за. За тахианы одоо буглаг байна уу? Оо за. Орос тахиа. За. За тэгээ. За гялалаа. За та бүхэндээ цаашдын нь одоо энэ Монгол өв соёл, өв ухааныг олон түмэндээ хүргэх, энэ дүрсжүүлэх, баримтжуулах хамгийн чухал нь одоо ингээд дараагийнхаа үеийнхэн ухаанд нь мэдлэг болгож өгч байгаа энэ их үйлд нь өндрөөс өндөр амжилтыг хүсэн ерөөе. Тэгээд цаашид бас олон нэвтрүүлгүүдээр ингэж хамтарч ажиллах байхаа гэж ингэж найдаж байна. За тэгээд та бүхэндээ. Аян замд нь алтан шар замд нь сайхан бүхнийг хүсэн ерөөе. Дүүрэн сайхан яваад төвшин сайхан нэвтрүүлгээ дүүргээд ирээрэй гэж хүсэж байна. За, баярлалаа.